Сайн бацхан үзэгчдээ та бүхэн амралтынхаа өдрүүдэд айдахтаа сайхан өнгөрүүлцгэж гэж байна уу? Төл хөтөлбөрийн 7 хоногийн таймыг студиэс сэтгүүлж бат бүлэг та бүхэнд хөтлөн хүргэх гэж байна. Өнгөрөх 7 хоногийн тухайд нийгэм улс төрийн хүрээний үйл амьдрал өнгөрөх. Сайхан заа чи. Тиста. Тиний тиста. Яд хүрвэж. За тийг гялс авчвал алдаагүй авчвал чамд л амар шүү. Стаж. Хэштэй бэлгээ. За, мань газ хөлтөлтөө шаачаа ганц юм авч өгнө. За, чамд хамаагүй. За, мань алдахгүй шана. За. Хаалгаа хаач. За. Аа. Жинхэнэ утгаараа бүрлдэж эхэлсэн юм. О мессенжер шат. Сайн байна уу эч. Сарвчулж харсар соно. Одоогоос 7 жилийн тэр те тэр. Нөгөө дээрэс нөхө. Ог нөгөө юу нисэн? А наа насч чам. Аа пистам. Аач стач. Пистам наач явж байгаа шв. Ингээ орчуул яах юм пистам. Аавара мулаалрам мэн. За яваа дуусах. Нэг, хоёр, гур, дөрөв. Бүхний олны танил. Юу яриад авэ? Энэхүү талаарх дэлгэрэнгүй мэдээллийг үргэлжлүүлэх хүлээ авч үзнэ үү? Энэхүү талаарх чи би амар логик алдаа тийм явчлаа л та. Явчих уу? Хөөш өнөөдөр хаб дээр 10 хаб орж байгаа шүү дээ. Ямар үү? Дэлгэлийг хүлээгээд байгаа. Мөн папа. За. 7 плюсаар хамгийн гэсэн мэдээллүүдийг луу туршсан байна. Ямар ч тач энэ хүү энэ их шутлаа болсоо тийм. Рекорд чи юу яриад байгаа юм бэ одоо? Цурал гэж хэлж болохоор